За, дахиад нэг сургаал хэлье. За, дараа нэг юм сургаал байдаг. Миний дуртай. Хэн намайг үгээр доромжилно те? Хэн намайг үйлээр гутаана? Хэн намайг сэтгэлээр хорсгоно? Тэр бүхэн гэгээрэх болтугай гэж те. Үнэхээр гайхалтай. Яг вэ доромжилж лээ, харааж цэвэрлээ, жаргаж яв, бэгэрч яв те. Яг вэ зовоож лээ, гарчлааж лээ, урт наслаг, ажил үйлсэнд нүтэг. Өөрөөс нь гэгээрэг. Ямар сэтгэл бэ? Манай төд бол ёстой барахгүй те. За, ёстой үз тарандаа тэргүү тэгээд байх тийм тэрэнд юу сайн өсгөт хараагаад бөөмөө гэж явж мэднэ тийм ээ. Элдвэгээд бодоо модоо цацаач мэднэ шин. Ер нь тийм бидний хүссэн санадаг те. Тэгэхээр өөдөөс нь сайн сайхныг хүсдэг. Бид нар ингээд тэр хүн ингээд хараал хэллээ, хараалаа, тэгээд надад хараал туслаа ингэлээ гэж дараачаа гэж яваад байдаг байхгүй. Өөдөөс нь сайхныг хүсчих юм бол ямар ч арга чамд хэрэг байхгүй. Яг тэр хараал чамд тусахгүй байхгүй. Чи л нэг юм сэтгэлээр за нэг юм болсон шүү. Энэ нэг ингэсэн шүү, нэг чиг ургалаа шүү гэвэл чи хараалыг хүлээж авч байгаа байхгүй. Чи хараалыг хүлээж авахгүй бол авахгүй шүү. Бурхан багш нэг ингэсэн байдаг шүү дээ. Хүн ингээд доромжлоод дайраад давшлаад бөөн юм болсон тийм. Бурхан багш инээгээд бишээгээд ингээд суугаад. Тэгээд яриад дууссаныхаа дараа асуусан байдаг. Би танаас нэг юм асууя гэж тийм. Хэрвээ та сайхан гоё бэлэг бэлдээд хөрстөө бэлэглэе гэж бодъё. Тийм ээ, хөрстөө бэлэглэе. Тэгтэл танай хөрс чинь тэр бэлгийг авахгүй бол яах вэ гэж. Тэр бэлэг хэнд үлдэх вэ гэж тийм. Надад л үлдэнэ шүү дээ. Тийм? Тэгсэн чинь таны ингэж дайрсан, дагшсан тийм ээ. Тэр хараал зүхний чинь би хүлээж авахгүй бол энэ одоо хэнд үлдэх вэ гэж асуусан гэдэг. Тэгэхээр бас танд үлдэх байхгүй. Таны хараасан хүн өөрөөс хараал өгсөн хүн чи хүлээж авахгүй бол тэр хүн дээр үлдчих байхгүй. Тийм биз дээ. Тийм. Тийм болохоор өөдөөс нь сайн сайхныг хүс. Хэн намайг үгээр доромжилно. Хэн намайг үйлээр гутаана. Хэн намайг сэтгэлээр хорсгоно. Тэр бүхэн гэгээрэх болтугай. Үнэхээр гайхалтай тийм.